Монгол төрийн хууль гэж байгаа. Анхнаасаа Монгол төрийн хуулийг уландаа гიშгээд үл тоогоод тэгээд асуудлыг өөр шугамаар ярина штэ. Би төр зогсоосон. Төр зогсоох нөхцөл байдал үүссэн байсан. Тийм учраас энэ бол одоо нэг актер мэдээж та бүхний ажлын өдөр хоногоор шаардлагатай байгааг ойлгож байна. Та бүхэн харин Монгол улсын хуулийг хүндэтгэж, хэрэгжүүлж, мөрдөж ажиллах үүрэгтэй. Энэ төслийн одоо ач холбогдлыг хэн ч үгүйсгээгүй. Улаанбаатарчуудад бүгдэнд нь хэрэгтэй. А бид нар бол энэ усаа хамгаалах гэж байгаа, байгаль орчноо хамгаалах гэж байгаа ард иргэдийн энэ санал санаачлахыг бол огт үгүйсгээгүй. Цаашдаа хэдэн 10 жилийн дараа Улаанбаатар хот усгүй болчихъё гэж айж, болгоомжуулж имиж байгааг буруутгахгүй зөв иргэд. А гэхдээ бас усаа хамгаалах гэж байгаа нэрийн доор улс төржүүлж санаатайгаар зохион байгуулалттайгаа явж байгааг бас ялгаж салгах ёстой. Тийм зохион байгуулалтанд ороод явж байгаа нэг хэсэг байгаа. Албаар энэ ажлыг гацаах, зогсоох гэсэн зорилготой. Энэ бол өөр. Энэ ганцхан Улаанбаатар хотод туулын хурдны замын ажил хийх гэж байгаа юм биш үү? Өшөө цаашдаа олон том хөрөнгө оруулалтын ажлууд хийгдэнэ. Манай яам double standard байхгүй. Бүх төслүүдээр энэ одоо хяналт шалгалтаа хууль дүрмээ мөрдүүлж ажиллана. Байгаль орчны менежментийн төлөвлөгөө батлагдаагүй байсан учраас сайдын одоо бас шийдвэрээр энэ одоо туулын хурдны замыг төр зогсоох шийдвэр гарч ирсэн. За, өнгөрсөн хугацаанд та бүхэн харин бас нийслэлийн удирдлагууд маань, төслийнхэн маань бас одоо яамнаас гаргасан шийдвэрт бас хүндэтгэлтэй хандаж, өөрсдийн буруугаа бас хүлээн зөвшөөрч, богино хугацаанд бас одоо тусгай одоо ихтэй энэ байгууллагуудаар байгаль орчны менежментийн төлөвлөгөө хийгээд ирүүлсэн байна. За, нэг удаа буцаагдсан, тийм үү? Бас одоо манай шинжээч нар бас шүүмж өгсөн. За, энэ хүрээнд бас одоо та бүхэн бас энэ одоо шүүмжээ хүлээн авч энэ одоо байгаль орчны менежментийн төлөвлөгөөнд тусгаад, за, ингээд өнөөдөр бол одоо манай байгаль орчны уур амьсгалын өөрчлөлтийн яамны холбогдох одоо албан тушаалтнууд энэ менежментийн төлөвлөгөөг эцэслэн батлуулаад одоо ингээд гар үлийн хэсэг тамга тэмдэг бүрэн болсон байна. Энэ болгон бол одоо манай яамнаас одоо холбогдох хуульд заасан хуулийн хүрээнд аливаа төсөл хөтөлбөр хэрэгжүүлж эхлэх одоо манай яамтай холбоотой хууль эрх зүйн гол баримтч. Энийг л барих хэрэгтэй, тийм үү? Одоо ингээд ажил эхэллээ гээд бүх юм одоо ингээд очиж байгаа юм биш шүү. Та бүхэн өнгөрсөн хугацаанд гаргасан зөрчлийнхоо энэ одоо зөрчлүүдийг арилгах ёстой. Тэр олон мод бут одоо тайсан, тасцсан энэ ажлуудаа уг нь бол та нар менежментийн төлөвлөгөөнд шилжүүлэх ёстой, суулгах ёстой. Энэ ажлуудыг цаашдаа хийж явах ёстой. Энэ хугацаанд чинь одоо тайсан мод бутнуудад нөхөн төлбөр оногдуулж байгаа. Энэ одоо бас энэ зөрчлийн хэрэгээрээ бас одоо бид нар бас тэр зөрчлөөрөө бас арилгуулах ёстой. Тэгээ энэ бох одоо менежментийн төлөвлөгөөнд туссан байгаль орчны одоо сөрөг нөлөөллийг бууруулж, хяналтаа тавьж, манайхан одоо бүх шатны явцын хяналтуудыг 2 жил тутамдаа аудитын хяналт шалгалтыг хийж одоо ингэж ажилланаа. Хамтарч ажилланаа. Хуулиндаас давсан гэдэг юм уу, хэтэрсэн ямар ч одоо шаардлага юм бол тавихгүй гэдгийг бас хэлье. Тэгээ цаашдаа бүгдээрээ хуулийнхаа хүрээнд энэ том төсөн мөнгөний хүрээ ихтэй, байгаль орчинд үзүүлэх сөрөг нөлөө ихтэй энэ том ажлыг эхлүүлэх гэж байна. Тийм учраас одоо анханаас нь хуулиа барьж ажиллаа гэдгийг бид хүн хатуу хэлж байгаа. Явцын хяналтаа байнга тавих болно. За, мэдээж төслийн явцын хүрээнд байгаль орчин сөрөг нөлөөлөл гарна. Сөрөг үнэлгээгээрээ ч тийм байгаа. Зам талбай эвдэгдэн, зарим мод утсыг шилжүүлэн суулгах асуудлууд гарна. Тэгээ энэний л хохор хохирлыг бид нар өшөө тэ сөрөг нөлөөдийг л бууруулж ажиллах ёстой шүү дээ. Энэ төлөвлөгөөнд тусны дагуу. Тийм учраас энэ одоо хүрээндээ хамтарч ажиллах ёстой. Төслийн дараа бид нар бүх нөхөн сэргийлтийн ажлуудыг 100% хийж хүлээлж өгсөний дараа энэ төслийн ажил 100% дууслаа гэж тооцох ёстой байх, тийм ээ. Тоглоорой. Та бүхэн өөрсдөө санаачлагтай богино хугацаанд менежментийн төлөвлөгөө боловсруулж бас одоо ажилласан байна. Манайхан одоо бас одоо холбогдох хуулийн хүрээнд хянан баталгаагаа хийлгээд өнөөдөр ингээд мэргэжлийн шинжээч нар маань хянан баталгаажуулаад хүлээлгэж өгч байна. Манай яамнаас шаардлагатай хууль эрх зүйн баримтчгууд бол болж байна гэдгийг бас хэлье.